За сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Манай Syndicate Talk нэвтрүүлгийн маань тусгай дугаар Арабын Нэгдсэн Эмират улсын Абу Даби хотоос та бүхэнд хүрч байна. Энэ удаагийн дугаарыг бид нэр онцгой олимп гэж нэрлэж байгаа маа. Та бүхний хувьд ер нь тусгай олимп гэдэг энэ хөдөлгөөнтэй Монголын тусгай олимптай анх холбогдсон түүх нь юу вэ? Оюуны хөгжлийн бэрхшээл төр гэдэг нь яг хөгчнөө 20 настай ч бай, 30 настай ч бай, ерөөдөө бас тийм хүүхэд сэтгэхүйтэй, зарим 6 настай хүүхдийн, зарим 7 настай хүүхдийн сэтгэхүйтэй байдаг юм аа. Тийм болохоор хүүхдтэй ажилтныхаа хувьд бидэнтэй хамтарсан ажиллаж байгаа гэсэн санал тавиад, тэгээд тэр тавуудаа 2015 онд анх Лос Анжелесийн дээр дөрвөн жилийн өмнө анхны зуны олимпиад а яг хүүхдийн одоо ийм оюуны хөгжлийн бэрхшээлт иргэдийн хүдний үзлэг хийх сургалтанд хамрагдаад яг тэр жилдээ мөн яг одоо энэ хэлби атлетик гэдэг байгаа эрүүлэх тамирчин хөтөлбөр яг скрин үзлэгээ хийгээд мэдэрсэн байгаа. Тэгээд хадгалсан хүмүүс юу юм бэ? Ганц уг багш анх тусгай олимпиадад анх холбогдсон түүх маань энэ 2013 онд анх удаа тусгай олимпик гэж байгуулагдсан. Тусгай сургуулийн багш нарыг бүгдийг дуудаж авчираад за ингээд анх удаа ингээд тусгай олимп ингээд бий болд юм байна. Ийм тусгай олимп байдгийн байна. Ийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй ингээд ажилтгийн юм байна гэсэн үнцэн дээр бид нэрийг хамгийн анх цуглуулж за ингээд хүүхдүүдэд та нар ийм ийм спортоор хичээлүүлж болд юм байна. Ийм олон улсад ийм олимп байдгийн юм байна шүү. Тийм учраас та нар энэ дээр хүүхдүүд ажиллаач гэсэн ийм саналд тавьсан. А тийм учраас манай сургуулийн болон бус тусгай сургуулийн багш нар бүгдээрээ за тэгвэл бүгдээрээ хүлээж зөвшөөрөөд тэгвэл ийм сайхан ажил байдгийн болоод бүгдээрээ хамтарч ажиллая гэсэн анх үндэслэлээр энэ тусгай олимпиа анх удаа мэдж эхэлсэн л дээ. Тэгээ 2015 онд Лос Анжелес болсон тусгай олимпиад албан ёсоор манайхаар оролцож эхэлсэн. Оны 3 сарын яг дундуур тусгай олимпийн тэргүүн оюун надад санал болгосон. Би одоо улсад 30 гаруй жил ажилласан тодорхой цагтаа болсон учраас надад товчхон нэг ийм байгууллага байдаг тусгай олимп чинийг ажиллаад өгөөч гэхтэн би одоо 10 минут 5 минутын мэдээлэл авсан мөртлөө ягаад чинь би болмоор санагдаад шууд би ерөөсөө ямар ч эргэлзээгүй тгий би энэ чинь хийе оролцсон гэж ингээд тэгээд анх одоо нэгдсэн байгаа. За 2 жил орсон өдрөөсөө л эхлээл би тусгай олимпийн талаар энэ одоо энэ онцлог гэдэг байгаа хүүхдүүдийнхээ талаар мэдээлэл авч одоо эхэлсэн. Тэг чи одоо 2 жил өнгөрөхөд би одоо ч гэсэн мэдээлэл авч дуусаагүй л байна. Одоо ч гэсэн эднээс сурч дуусаагүй л байна. Ер нь бол энэ мэдээллийг авч энэ хүүхдүүдийг таних мэдэх талаар ер нь сурах мэдэх хийх юм аягүйх байгаа учраас ер нь бол нилэн тийм хүнийг бас ингээд хувь өнөр ингээд хөгжүүлсэн надаг бол өөрчлөсөн тийм хөдөлгөөн учраас би энд нэгдсэндээ үнэндээ маш их баяртай байгаа. Ерөөсөө харамсахгүй. Тусгай олимпийн хөдөлгөөний маань үндсэн зорилго нь мэдээж олон нийтийн хандлагыг өөрчлөхтэй. Ялангуяа энэ ялгаатай хөгжөлтэй хүмүүс танд олон нийтийн хандлагыг өөрчлөх байгаа. Тэгээд хэдийгээр энэ өөрөө Америкт үсээ 50 жил болсон боловч Монголд би болоод дүнгийн 5 жил болж байна л доо. Тэгээд бид нар өөрсдөө ингээд нөгөө олон нийтийн хандлагыг өөрчлөе гэж явж байгаа ч гэсэн та бүхэн ингээд бараг 5-6 жил холбогдсон хүмүүс байна л доо. Тэгэхээр та нар өөрсдөө яаж өөрчлөгдөж байна? Олимпиа яг ингээд мэдрээд ингээд тий Олимпийн тоглолтод нь ирээд гадаа дотоод яваа сургалтанд суугаад анх төсөөлсөн төсөөлөл тэгээд өөрсдөө яг энэ нөгөө нийгмээ өөр өнцгөр гарч эхэлсэн үү? Арай амжаагүй байноус гэвэл
манай хамрагдаад байгаа хүүхэд тамирчдын өөрснийх нь байгаа сэтгүүн хүнтэй ямар ч ялгууркуу ханддаг. Тэр сайхан одоо чадлыг бид нар сурах хэрэгтэй байгаа байхгүй юу? Тэр нь зүгээр бид нар ерөөсөө өөрснөө баг өдөр болт суралцаж амжаагүй байх шиг байна. Тэгэхээр энэ хүүхдүүд бидэрт айгүй юм нээж өгöd байгаа байхгүй юу? Бид нар бүр дотор ер нь бид нар ямар утга учиртай энэ чи байгаа гэдэг нь айгүйсээ ойлголоод байгаа. Тийм учраас бол би бол маш их өөрчлөгдсөн. Одоо хин өөрчлөгдснэг ч гэсэн хүмүүс өрнөд анзаарчлаа байгаа хэрэг орнохон ч гэсэн тийм. За мэдээж өөрчлөгдлгүй яах вэ? Тухайн үед бол жишээлбэл би одоо оюуны хөгжлийн бэрхшээлтэй ирэхэд бол аа за гээл гаргадаг байлаа. Өнөөдөр би ажлаа хийж сууж байхдаа давхар энэ тусгай олимпик хорооны үйл ажиллагааг бүгдийг сурцчил сууж байгаа. За өнөөдөр эцэг их орж ирлээ, даавн төвхт орж ирлээ. Сэтгэл санаагаа аль хэдийнэ одоо бас бэлдэж чадаагүй юм уу да тэрэндээ тасаж чадаагүй ээж аав нар зөндөө орж ирж байгаа. Тэгтэн бол мэдээж хэрэг хэлж дэн за энэ бол бурхнаас даяасан бэлгээ. Та бүхэн хүүхдээ ингэж хөгжүүлэх боломж санаатай байгаа шүү. Ийм сайхан үйл ажиллагаа, ийм сайхан үйл явдлууд болдгийн шүү гэд дор хаяж орж ирсэн эцэгчүүд хүртэл хэлээд ийм холбоонууд ажиллаж байгаа. Та бүхэн тэнд очиороо гэд хэлээд байнгын сурчлагаа бас давхар хийгээ явж байгаа. Энэ бол бас л нэг том одоо хүмүүст хүргэх төгөөг харах болов гэж бодож байна. Энэ оюуны ялгаатай хөгжилтэй хүүхдүүдтэй яаж харилцах тэр гэр бүлтэй одоо яах ёстойг энэ өдөр бүр суралцаал байна л та. Тэгээ яг үндсэн өөрчлөгдөх ёстой зүйл гэвэл манайхан одоо ерөөсөө өөрөөсөө илүү гарахгүй хийж байгаа ажлаасаа илүү гардгүй завгүйг айгүй гай хаваддаг дандаа авах ашиглах тийм сэтгэлгээтэй одоо болцсон гэх болцсон ч юм уу байсан ч юм уу мэдэхгүй л байл. Тэгээд ерөнхийдөө нэг жоохон хийж байгаа юмнасаа жоохон хөндөрөөд нэг минут зүгээр бодох ёстой юм байл энэ тухай. Өөр өөр нь юу байдээ өөрөө эртээ сандаа тэгж төрөөгөө тухай би ер нь дандаа боддог. Тэгээд тэр улс улсуудын тухай ер нь бодож явах хэрэгтэй юм. Тэгээд өгөн гэдэг маань нэг хитэн төгрөг өгөх хэлэг байна. Цаг зааваад тэднээр зарцуулж сурая. Жохон бодъё. Тэгээд тэрийг бус хүмүүст аюул сайн түгэж мэдүүлэхгүй бол хүмүүс ч мэддэггүй. Аа өвчтэй муухай хөөх гэж боддог. Хөөхт нь халдна гэж боддог. Я ой ти миний хүүхд тэрнтэй битээ тоглолт тэр юм тийм хүүхд байна. Тэгэд ийм амар харанхуу аим шиг бодолтой байгаа юм байл л да бид нар. Ядаж би гээд нэг хүн жоохон бодол нь ингээд өөрчлөгдөх. Тэгээ миний хажуутлын хүн хүнд жоохон халдаад тэгээ цаашаа халдварлаад ингээд явах. Ийм бас найтур байдсан болов уу гэж би хараад байгаа л да. Ганц хөх багш та өөрөө юу хэр өөрчлөгдөж байна? Би бол ер нь тусгай олимпиадтай холбогдно гэдэг бол миний хөвчч гисэн ер нь хөгжлийн бишээлтэй ер нь эргэд хүүхдүүдэд хөвчсөн маш их том амжилт байхгүй юу. Урд нь ер нь ийм хүүхдүүд хөгжлийн бишээлтэй хүүхдүүд болон энэ багш нар бол жилдээ нэг ганц хоёр удаа нэг тусгай сургуулийн хооронд зөвхөн ганц хоёр тэмцээн явагддаг л байсан. Тэгэхэд одоо бол маш их өөрчлөгдөж байна. Хүүхд болгон бол тусгай олимпиадын чинь мэдээд би энэ чинь амжилт гаргах юмсан ийм юм том том хүн болох юмсан ийм том медаль авах юмсан гэсэн энэ хүүхдүүдийн эрмэлзэл бол маш өөрчлөгдсөн л дээ. Тийм учраас би энэ нэг том амжилтыг болоод ерөөсөө өөрөөсөө биш хөгжлийн бишээлтэй хүүхдүүдийн хувьд бол нүдээр харахад энэ хүүхдүүд биш дээ. Ингээд ийм спортоор хичээлдээ ингэж их чадвал хамгийн гол спортоор хичээлдээ чадвал энэ ерөөсөө бүх талаараа бол нийгэм шиг айгүй том амжилт байгаа юм л да. Тэр нийгэм шиг гэдэг тэ а одоо хөгжлийн бэрхшээлүүд маш олон байдаг л да. Тэ оюуны бэрхшээл бол хөнгөн хүндэвтэр хэлбэрийн маш олон ийм хэлбэрүүдтэй. Гэхдээ тэр хүүхд болгон тэр өөрийн тохирсон спортоор хичээлсэн тохиолдолд тэр эрүүл хүүхдүүдтэй дараад нь тоглож болж байна. А тэр амжилт гаргасан хүүхдүүд нь хурж ирж ийм олимпиад оролцож болж байна. Энэ олон хүүхдүүдтэй танилцж байна. Энэ гэдэг нь бол маш их том тэ би үнэгээ таньж нийгэм шин гэдэг бол хамгийн том амжилт л гэж би ойлгож байна. Тэгж л боддог л доо. За өнөөдөр бүгдээр ингээд Абу Даби хотод ирсэн байна. Олимпиад оролцох гээд зуны олимпиадтаа. Тэгээд сая бас мэдээлэл явж байгаа шиг лээ нүүд бүртгэлтэй хаана нүртлөө нээлтэн дээр хэлжсэн те нүүд бүртгэлтэй баг бүх бүрийн эрхт улсын төлөөлөл баг бүгдээрээ ирсэн байна гэх те. 126 орноос 122 нэрсэн байна гэдэг. Тэгээд баг ердийн олимпиадос илүү байгаа даа аахгүй юу те. Тэгэхээр ямар их актер хамруулж байгаа гэдэг нь маш сайн харагдаж байгаа. Тэрэнд бол би өөртөө өнөө сэтгэл нэрээ юу хүмүүс. Тэгэхээр миний асуулт Абу Дабид та бүхэн маань ямар зоригтой ирвэ?
За хобби, за мэдээж би багыг ахалж яваа хүний хувьд бол одоо Абу Дабид 28 тамирчин авчирсан. Үүнд бол 7 аймагаас 4 тусгай сургуулиас 3 төрийн бас байгууллагаас 1 спорт клубаас гээд 28 тамирчин авчирсан. За миний гол зорилго бол мэдээж одоо Монголынхаа багыг удирдах, хүүхдүүдэд энэ тэмцээнд тэгш оролцуулаад хамгийн гол нь хүүхдүүдэнд энд оролцсноор өөрийгөө олж аваад өөрийгөө би бас ямар их мундаг одоо юм чаддгийм гэдгээ мэдрээд тэгээд ингээд сайхан буцаасаа тий яг миний зорилго бол хідэн алт хідэн мөнгө бол нэг юу гол биш байсан ер нь дагнасаа явахдаа. Гэхдээ мэдээж абул баярлал ах хамгийн гол нь энэ хүүхдүүдэд яг оролцуулаад нүдэн нэгэд энэ тэмцээнд ингээд яг л зоригтой ирсэн. А тэгвэл мэдээж хүүхдүүдээ спортоор хамруулахад бид нар заавал олон улсын юм уу олимпиад оролцох нь шаардлагагүй тий. Хүүхдүүдээ хүүхдүүд бол орон нутгийн ч бай, сургууль дотор ч бай бүхэл тэмцээнд оролцож ажил бид нар хүүхдүүдийг өөрчилж байгаа. Мэдээж олимпиад оролцох бол ховор тохиолдол. А тэгээ энэ тохиолдлыг манай хүүхдүүд бол үнэн сайн ойлгож байгаа. Өөрснөө маш их хариуцлагатай байгаа. Хүүхдүүдний амнаас би чаднаа багшаа би чаднаа багшна гэдэг үг айгүйх гарч байгаа. Тий. Хоёр дахь олимп байна шүү дээ тий. Та хувь хүнийхээ хувьд болон байгууллагын хувьд юу нэмар сорилготой ирэв энэ удаад. За тэгэхээр миний хувьд бол нөгөө эрүүл мэндийн асуудлыг хариуцаад ирсэн болохоор одоо яг 28 тамирчныхаа ирж оч хаялын явцад за мөн спортын тэмцээн уралдааны явцад хүүхдүүдийнхээ эрүүл мэнд янз бүрийн одоо асуудалд өртөх энэ болох энэ байдлаас одоо өрчин хэрэгэлээд тийм зоригтой яваал да. Тэгэхээр одоо тоглолт болгон дээр чадлаараа одоо спорт тэмцээнүүдийн хооронд аль болох аль аль тэмцээнд орч хүүхдүүдэд хараад яаж нээж ин бүгдийг үзэж авах бол юм л их одоо зоригтой л гүйж явах чадлаараа. Та нөгөө олимпийн үеэр явагддаг нэг чухал ажлуудын нэг болохоор хэлти атлет буюу эрүүл тамирчин хөтөлбөр гэж байгаа шүү дээ тий. Энэ талаар нэг жоохон дэлгэрэнгүй мэдээл өгөөч. За тий. Тэгэхээр яг энэ спортын үеэр 7 төрлийн одоо эрүүл мэндийн үйлсээр явагдаж байгаа. Бүх тамирчдад тэр одоо хамтран тоглолт дэмжин тоглогч болон тий 7000 гаруй хүүхдэд энэ бол үйлсээр хийгдэж байгаа. 7 төрлөөр хийгдэж байгаа. Тэгэхээр энд бол сонсголын чиглэлээр, нүдний чиглэлээр, за хөлний эрүүл ах уу, мөн одоо амьдрах одоо эрүүл health promotion гэдэг. За тэгээд дээрэс нь хүүхдийн нөгөө булчингийн одоо хүчлийг шалгах гэсэн ийм ерөөд 7 төрлөөр энэ үйлсээр хийгдэж байгаа. За яг энэ үйлдэл маань ерөөсөө ямар стандартны амгийн basic одоо үндсэн суурь ямар одоо хийгдэх ёстой бүх шинжилгээнүүд бол яг үндсэн бүх скрининг үйлсүүд бол энэ хийгдэж гарч байгаа л да. За тухайлбал одоо нүдэн дээр ихэд ерөөсөө хараач халах ус ахуулаад энэ хүүхдийн хэвийн хараа байна уу, өмнгийн хараа нь байна уу, гурван дэх хараа нь байна уу, за ямар нэгэн хялбар байна уу ч гэдэг юм гал те. За сонсгол дээр ихэд энэ хүүхдийн хараа сонсголын байдал нь яг өөрийнхөө хэмжээний төвшөндөө сонсголынхан чадвар нь байна уугүй юу? Эсвэл ямар нэг өвчлөл байна уугүй гэвэл гих мэдчлэн ингээд заа ингээд эрүүл хоолтын төрөл заагаад өчж байгаа. Аль хоол нь болохгүй вэ? Алин болохгүй вэ? Чи алин идэх вэ? Алин идэхгүй вэ? За шүдэн дээр ихэд шүдөө яаж угаах вэ? Чи өдөр төдөө ихэд яаж угаавал чамд хамгийн зөв байх вэ ч гэдэг юм уу? Дор хаяж энэ хүүхдүүддээ одоо энэ хөл бөмбөгч мөө зуудаанд оролцож байгаа хүүхдүүд төрөл шүдний хамгаалт төрөл ингээд тэр дор нь хэвэн аваад шүдний хамгаалт нь бүгд өн төлбөргүй. За манай нэг тамирчин байгаа чинь маш өндөр хасах шилтэй. Тоолохоор бол шилээ зүг чаддаггүй. Ягаад гэвэл нөгөө аюултай. А гэтэл одоо манай дээр нэг өндөр хасах шилийн одоо хагардаггүй поликарбонат гэж шилээ тий. Тим шилтэй ингээм хамгаалтын шилийн хийгээд өгч байгаа жишээ. Оо тийм үү тий. Бүр нэг сэдэд өгч байгаа тий. Шилээ захиалаад хийгээд өгч байгаа жишээ. Одоо өнөөдөр бараг гарцсан болов уу гэж бодож байна. Хэмжлэн гэрээ ингээд бас их тийм клин бол манай тэх үнтэй байдаг байхгүй юу? Бараг 200 300 мянгаар тий.
гихмичлэр ингээд за тэгтлээд хүүхдүүд маань сайхан өөрт нь бас хүүхдүүд чинь бүлэг болсны дараа бэлэг аавна гэдэг бол хүүхдүүд бол их сайхан үзүүлэл урамшуул болгоод бас өөрхөн бэлгийн нөгөө гаргаж ин сайн хүүхд болгом маань сайхан гутал аваад гарч ин пүүлдтэй тий бүгдээрээ маш их баяртай хайрлаад өмсч чадахгүй тий ба хайрлаад Монголдөө очиж өмснө гэж Монголдөө очиж өмснгээд өмсөхгүй юм штэ тий гихмичлэнгэр тэгэхээр яг энэ үзлэг маань манай монголч гэсэн адилхан бид нар бол хийж байгаа. За яг Лос Анжелесийн дараах бид нар яг энэ чиглэлээр хоёр юм суралцсан. Нэг нь нүдний чиглэлээр, нэг нь health promotion өөрөөр эрүүл амьдрах чиглэлээр хоёр юм суралцсан байгаа. Бид нар яг энэ төсөж осныхан дараа ингээд жилд хоёр удаа нүдлэгээ хийгээ явуулсан. Мөн энийг одоо шалгах журмаар ч юм уу одоо Зүүн Азийг хариуцсан одоо хоёр хүн бас манай дээр цуг ажиллаж бидний ажлыг хараад бас дүгнэ зүгнээ явж исэн л та. Тэгэхээр яг энэ үзлэг маань зөвхөн энд хийгддэггүй юм. Бас эргээд бид нар яг Монголтой энийг тэмцээн болгоны өмнө жилдээ ямар сны хоёр удаа бол бас хийгдэ явах юм боломжтой хийгдэх бэлэн. Дээрээс нь бидний сургалтын явцад одоо чинь би нүдний хаа чиглэлээр сурахад надад яг энэ зориулсан надад одоо хүснэгтүүдийг мань хүртэл ингээд тараагаад өгцөн тий өгцөн одоо хараа шалгах таблет цандаа өгчлөө өмнөний хараа яаж шалгах таблет цандаа өгч надад өгцөн ингээд тусга олимпийн хорооны өмчөө гэд надаар ингээд байждаг юмнууд бас ажиллагаа л да. Тэгэхээр мэдээж яг энэ үзлэг бол зөвхөн энд хийгддэг зүйл биш. Дэлхийн нэг хамарсан зүйл маань яг адилхан л Монголд адилхан л копидогдол хийгдэж байгаа. Тэгэхээр энэ бол үржлээл явна ганц юм уур цосхгүй л гэсэн үг. Тий. За манай сайн дурын ажилтай Арткагийн хувьд одоо өвөл зууны олимпиад дараалж оролцсон Монголын цөөхөн хүмүүсийн нэг болчиход ахшиг шүү дээ. За энэ удаагийн олимпиад ямар зоригтой ирвэ? Та хов хүнийхээ хувьд. Яг ирээд ингээд газар дээрээс нь харахаар дэлхийн нэг талд iPhone үйлдвэрлээд манайх юу ч үйлдвэрлэхгүй байгаа та яг адилхан болчиход байна л та үржлийн төвшин. Энэ улсууд та нийгмийн асуудал нь яаж улсууд ханддаг болцсон юм, юу хийдэг болчоо. Одоо энэ Ирландаас ирсэн 21 настай Эми гэдэг охин Монголын багийг хариуцж байна шүү дээ. Сайн дурын ажилтан шүү дээ. Тэгээ бас 14 хоног өөрийнхөө ажил, сургууль бүхнийг орхиод энэ чинь ирсэн байж байгаа. Хандвар явж байгаа ийм арга хэмжээ чинь юу нэг унтрах тийшээ болд нь шүү дээ. Гэтэл чи улам цэцгэлээд байна шүү дээ. Тэ улам олон хүн оролцдог болж байна. Энд дараа жил 2 жилийн дараа бол өвлийн олимпиад сайн дурын ажилтнаар ажиллах хүсэлтүүдтэй хүмүүс өгөөлгөлцсөн байж байна. Бүр 10 жилийн хүүхдүүд явж байна, залуучууд явж байна. Ансох багш шин зориг өнөө тавьсан зориг байна. Ер нь тусга олимпиад орж байгаа хөгжлийн бишээлтэй хүүхдүүдтэй ингээд хамтарч ажиллана гэдэг бол бас тэдний сэтгэлээ өгөөд ажиллана гэдэг бол миний бас нэг сайхан тэний гоё юмуд нь тэр нэгсэндөө нэг хобби маягийн гэдэг хүн ярьдаг шүү дээ. Тэрнтэй адилхан тий тэр хүүхдүүдтэй ажиллаад ингээд бэлтгэл сургалт хийгээд байж байгаа. Тэр ерөөсө тэр хүүхдүүдэд сэтгэлээ өгөх тэр хүүхдүүд ерөөсө тэр багшигаа болоод ихтэй яг бүр аав ичиг ингэж үздэг хардаг. Тэгээд ингээд хурж ирээл тэврээд л тэгээд ингээд битгий сургуулаа тарахад л тэрж яваа. За аав ичтэй багшаа гэж ингэж явдаг. Тэрнтэй адилхан яг энэ олимпиад ингээд оролцсон гэдэг бол яг энэ хүүхдүүд чинь ингээд тэмцээнд уралдаанд орохороо яг өөрөө одоо ингээд багш болгон ингээд за энэ тэмцээн уралдаан за яг ингээд тусгай олимпиад энэ бол спорт биш гэж үзээд байдаг. Тэгсэн мөртлөө тэр хүүхдүүд нь шүү дээ. Яг үнэхээр тэр хүүхдгийг ялах юмсан. Тэр хүүхдгийг хожих юмсан. Тэр улсын хүүхдгийг хожвол би ийм медаль авах юмсан гэсэн тийм бүр зоригтой болоод шүү дээ. Тэр хүүхдийн зорилгыг биелүүлэхин төлөө багш нар болоод бид нар болоод тэр хүүхдүүдийг юу чадах, юу сурмаар бай, тэрийг дэмжиж өгөх л бид гол зоригтой л гэж би боддог. Тийм учраас хүүхдүүдтэй хамтарч ижлээд хүүхд толгонд аваргуулахын төлөө медаль авахын төлөө энэ чи бүгдээрээ зоригтой ирж байгаа юм багхгүй.
Тэгэхээр энэ бол би бол ямар ч байсан спорт. Спортын ямар нэгэн за яг хуу тэр спортод өөр өөрхий төвчөнд тоглоод байна, уралдаад байна, тэмцэлдээд байна. Тэгтэл тэр хүүхдүүдийн ялахын төлөө хүүхдүүд тэр хүүхдүүд бол зоригтой ирж байгаа бол хамгийн гол зориг нь тэр. Тэ? Бүгдээр л медальтаа ирээд буцна. Тэр л гол зориг нь. Тэ энэ хамгийн чухал байна, тэ? Одоо энэ яг оюуны бэрхшээлт хүүхдүүд чинь багасаа нөгөө юм хаагдмал хүмүүс болсон тоодгүй ялгаад байдаг. Зүгээр хүүхдүүдэд ангид явж болохгүйгээ мэддэг. Тэгээд яг тийм байчих чинь одоо өөртөө цуг адилхан хүүхдүүдтэй яваад хамт олон болсноо тэр байтугаа бүр тэмцэлтээд тэр байтугаа алтан медаль аваад бүх хүмүүс өөрийг нь харааш үгэлдээд ингээд медалийн давтан дээр зогсож явах гэдэг чинь амар том ертөнцийн нэг өгчөж штэй. Тэгээ буцаж очиод эднес чинь буцтай хэлнэ. Ойлгуулна тий. Тэгээд ингээд явахад бүр шал өөр болгож чадчих байгаа байхгүй. Бүгдийг ингээд зургийг тавьчихсан байт. Медалуудын бүгдийг дүүлгэсэн байт. Тий. Олимпийн болгоныхаа бүр ингээд нүүсээрээ болж штэй. Нүүсээрээ болж байна тий. Бүх медалуудын зүүгээд ингээд явж байна. Тэгээд ингээд зөвхөн зург болгон дээр ингээд реклам дээр ингээд самбар болгон дээр ингээд тавьдсан байх гэдэг чинь тэр хүүхдүүдийг үнэхээр дэмжиж тэр спортыг бол тээ ийм том спортын гүйлтээр ингээд хичээлүүд ийм том амжилт гаргана шүү гэдэг чинь үлүр дүүрэл болгоо тавьдсан биз шүү дээ. Яг үнтэй ойлтой би дараагийн чухал асуудал руу асуултыг тавихнаас сумаар байна. Одоо бид нар ингээд ихэнх нь маань ингээд энэ чи тусгай олимпиад тодорхой хэмжээнд туршлагатай болоод гадны дотны улсууд нь очиж олимпиадд оролцсон. Бидний нөө мөрөөдөд байдаг орчныг нь бид нар мэддэг хүмүүс. Тэгээ Монголд очихоор өөр байгаад байдаг орчин нөхцөл яаж хизээ хэдүүлээ Монголоо яг эдгэр шиг юм гоё болгох юм болоо. Хэр их хугацаа шаарддаг гэж бодчих. Энэ хиний үүрэг юм. Бид нар тус бүртээ одоо яг юу хийх ёстой юм гэдэг тал дээр та нарын ямар бодлого вэ? За мэдээж ямар нэг юм ер нь одоо бэлгэдэхгүй болохгүй байх гэдэг чинь миний бодсноор бол мэдээлэлгүй болоод л хүмүүс ячдаг байгаа. Тэрнээс бид нар нэг нийгмээрээ айгүй муу юм ч юм уу хүмүүлэг хүмүүс биш байгаа байхгүй. Бид нар хамгийн зөв мэдээллийг аль болохоор олон шугамар олон хүн хүргэх л ёстой. За мэдээж энэ тодорхой хэмжээний цаг авна. Энд чинь 50 жил болоод хөгжсөн тусгай олимпик гэж нэг өөр байна. Манай Монголд 5 жил болоогүй хөгжиж байгаа байна. Тэгтэл харцсангүй одоо сүүлийн 2-3 жил үед бид нар мэдээлэл аль болох олон шумаар ингээд хүрэж байна. За одоо энэ юуг үзэлтэл одоо энэ Абу Дабигийн мэдээллийг одоо сүүлийн 10 хоногоор манай Монголын баг сошиал медиа бүх юм танаа энэ одоо медиа группийн ачаарста маш сайн мэдээлэл авч байгаа. Би өөрийнхөө найз нар гэр орноос авахлаас битрээс илүү мэдээлэл мэдчихэж та одоо хүүхдийн нэр мэдж байна. Тэр чинь аль юу мөнгө авчлаа, тэр юу авчлаа гэж ингээд байгаа байхгүй. Тэгэхээр хамгийн түрүүнд бид нар аягүй сайн мэдээлэл өгчөөж яг энэ одоо юу төвшөнд хүрэх хэрэгтэй. Тийм учраас бид нар бол тэрд нэлээ ажлынхаа анхаарлыг хандуулах хэрэгтэй. Хэвлэмэдлэлтэй сайн ажиллах хэрэгтэй. Төр засагтайгаа сайн ажиллах хэрэгтэй. Төрийн бас байгууллагуудтай ажиллах хэрэгтэй. Бизнесүүдтэй ажиллах хэрэгтэй. Тэ тэднийг үйл ажиллагаанда бас одоо ингээд сайн дураараа ч юу үйл ажиллагаанд оролцуулаад нүдэрээ хараад чихээрээ сонсоод хүүхдүүдтэй хөтөлцөөд төвлөлтөд явж яаж тэр хүмүүс ингэж манай нийгэм өөрчлөгдөж бид нар ингээд хүмүүсийн хандлагыг нийгмийн хандлагыг өөрчилж чадна л гэж бодож байна. Гансуу багшаавд одоо ингээд сайн заал талбайг нь хараад бүх юм шин дэлхийн стандартын таавал дотор атаархчлаг авах те тэр багач хэрэгсэл Монголд яг энэ спорт талаас ер нь хамгийн том асуудалтай юм яг юу байна? Ялангуяа ялгаатай өгчлөлтөө хүмүүстэй ажиллах тэдний дасгалжуулахад ер нь спорт их спорт ингээ хөгжихийн хэрээр тусгай олимпийн яг айдлахын дагаад ингээ хөгжиж байна. Тэр тоног төхөөрөмжүүд бол ерөөс яг спорт дээр тавигддаг бүх л спортын тоног төхөөрөмжүүд бүгд тавигдчих стандартаар те Тэгэхэд би бол энэнийг хараад ийм юм байдгийн байж тээ гэж баг заримдаа анхудаа үдсэн хүн шиг ийм байдгийн байж тээ ямар сони юм бэ гэж анхудаа юм үдсэж байгаа юм шиг ийм үртэл сэтгэл төрж юм. Тэ. Тэгэхээр би боддtiin. Үнэхээр хөгж энэ хөгжиж байгаа ийм сайн хөгжсөн орнууд байж тээ. Ийм хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсд эргэдэ ямар их анхаарал тавьдаг юм бэ? Тэ. Ийм их анхаарал тавьж юм. Тэгээ хоёр дагаад бол манай Монгол улсад хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд яг энэтэй адилхан ийм тоног төхөөрөмжөд хичээллээд байх тийм боломж зүйл байхгүй л дээ үнэхээр. Яг хэдэн тусгай сургуулиудын заалан дээр хичээлж гээ. Болох болохгүй тийг тэр нэг тоног төхөөрөмжөнд дээр авчраад тэгээр яг багш болгоны өөрөө сэтгэлээр л тэрийг л хөгжүүлэхин төлөө л ажиллаж гээ. Тэ? Тэгэхэд энэ чи бол үнэхээр тэг дээд төвшөнд тоног төхөөрөмжөд хичээлүүлж гээ.
Хэрвээ ийм боломж нь эсвэл манай хүүхдүүд энэ байтугай амжилт гарах бүрэн боломжтой. Бүрэн боломжтой. Одоо ч гэсэн одоо уралдаан тэмцээнд оролцоод харж байгаа манай хүүхдүүд биш үү? Эдрээс дутахгүй байна. Техник нь дутахгүй байна. Тоглолт нь дутахгүй байна. Тэ? А одоо цаанаас нь би нэг л юм эмзэглэж явдаг л да. Хүүхдүүдээ ингээд бэлтгэл хийгээд ингээд байж яхаа тэ. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд ихэнх нь ядуу бараг 60-70% нь бараг тэр сурж байгаа манай сургуулийн хүүхдүүд их бус тусаа сургуульч адилхан. 70% нь эмзэг бүлгийн тийм хүүхдүүд байдаг. Тэгээд тэднэртээ бэлтгэл хийгээд ингээд үдээс хойш ингээд бэлтгэл хийхэд хоолгүй байгаад байдаг, өсөөд байдаг. Тэ? Ховц хунар дутуу байдаг. Өнөөдөр зүг зааланд ороод бэлтгэл хийхэд кэтгүү хүүхдүүд тэр чигэрэл байна шүү дээ. Одоо хичээл биеийн тэмдэг хичээл ороход ерөөсө кэттэй хүүхэд ховрох шүү дээ. Биеийн тэмдэг ховц байтлаа кэттэй бий байхгүй шүү дээ. Тэгэхээр кэтийг авч үлч чадахгүй байх. Ховцыг үлч чадахгүй байх. Тэгэхээр тийм хүүхдүүд л өнөөдөр тэгээ боломжтой тийм хүүхдүүдээр л бид хичээлүүлэл ингээд жоохон амжилт гаргаж байна. А өнөөдөр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй ажиллаж байгаа. Ялангуяа тий багш нар яг би ажиллаа сурцсан тийм хүмүүс хөгжлийн бэрхшээлтэй ингээд дасгал сургуулиудын тохирсон дасгал сургуулиудын хийгээд явбал манай хүүхдүүд бол маш их амжилт гаргана. Ирээдүй байгаа. Эрүүл мэндийн салбар талаас ялангуяа энэ оюуны ялгаатай хөгжөлтөд хүүхэд насан туршид зориулсан үйлчлэгээ ингээд энэ өндөр хөгжөлтэй орнуудтай харьцуулахад манайх хэр төвшөнд яваавал асуудал яг юу? Хамгийн том асуудал нь юу вэ? Миний салбар яа. Тэр талаас хэлэхэд бол би харьцуулж өнөхөр хэлж мэдэхгүй байна. Зүгээр яг хуу манайд бол хол очирсан бол гайгүй. Яг би бол үнэхээр харьцуулж мэдэхгүй байна. А тэгэхдээ яг юуны хувьд бол одоо чи бол манад одоо урд нь бол чи бол аутизм гэдэг оншиг бол тавьдаггүй байлаа шүү дээ. Тийм. Клодо энэ үнэхээр аутизм уу юу вэ гэдгийг хамарчсан ялгаа гаргадаг. Тийм. Аа бид нар ч одоо оюутан багта даун синдромыг баг үзэхгүй төгсөж байлаа. Клодо бол хинч хараа даун байна гэд оншилдаг болчлоо тий. За дээрэс нь сая хэлээ тэр аутизм гэж өчм ерөөсөө энийг зүгээр л нөгөө хүчлийн бэрхшээлтэй нөгөө оюуны хөтлөлтэй л оншилдаг байлаа. Клодо энэ бүгд ямар ч сан ялгаад оншилддаг болцсон юм байна гэдгийг бол олж харж байна л да. Тусгай олимпизм ч гэдэг юм уу ганцхан тэрээр агуулгаар одоо хязгаарлахгүйгээр оюуны ялгаатай хөгжөлтөө хүн өөрөө ч гэсэн түрүүн бас дурж явах шиг байсан. Хандлага маань бас жоохон тийм тааруу байгаа гэд. Энийг өөрчлөхийн тулд одоо хамгийн түрүүнд хийх ёстой ажлыг юу гэж харж байна? Ерөнхийдөө энэ оюуны бэрхшээлтэй хүүхдүүдэд туслах гэдэг юм аа. Та ингээ хандив тус өргөөч ээ гэхлээр компаниуд одоо өөрийнхөө брендийг оюуны бэрхшээлт хүүхдүүдтэй наахаас цэрвж байна. Аа үнэн байгаа байхгүй. Тэгснээ зүгээр ангид тусгай хоёр зүгээр сургууль тусгай хоёр анги нэлээд би одоо сургуулийн мэдэхгүй байна л да. Тэгсэн чинь сайхан явж исэн юм ийм боловсролын амнаас энэ болохгүйгээр боловлчих. Одоо боловлох гад байна гэдэг юм уу тий. Одоо Монголд ингэдэг гэдээ ярих юм бол дэлхий гайх шүү. Бараг юу яасан хэрэг тооцогдсон шүү зарим. Хүү нэгдлийн яасан уулсан байж ингэж гайх. Зүгээр л тэр нөгөө хойд дүрмэнд нь заагдаагүй болвол судлаад одоо энэ хүү чид эдрэнгүй байх хэвээр хүн чинь тийм биз дээ. Тэгж ах чинь наад чинь дүрмэн заагдаг байх бойл гэдэг хамгийн түрүүнд тийм шийдэл гаргадаг. Тэд нар маань хандлагаа өөрчилчихвэл тэгээ тэр нь тэр мэдэн зурагт радио сонингоор гараад тэгээ улсуудний юм болоод байна гэж ойлгоход арай дөхөн болох болов уу гэж бодоод байна. Би зөвхөн арабын жишээнээс харахад яг энэ оюуны хөгжөлтөө иргэдтэй нийгмийн тэг шударга үйлчлэгийг үйлчлэх дээрээс нь олон нийтийн хандлагыг өөрчлөн гэдэг нь одоо юу гэдэг вэ? Одоо бид тав шиг юм сайн дурынхан ч юм уу эсвэл хин нэгэн төрлийн бас байгуулгын одоо бүр юм давсан асуудал байх шиг байна л да. Төр нь ингээд юм тодорхой бодлоготой байгаад нөөцөө зарцуулаад те жишээ нь арабын нэгдсэн эмиратд миний анзаарснаар энэ жилийн жишээ нь year of tolerance буюу те хайр хүндлэлийн жил гэж зарлсан байгаа хэрэг те. Тэрнийхээ магадгүй хийж байгаа нэг ажлын олимпик зохион байгуулж байгаа байх л та. Тэгэхээр нөө манайхаа яг яадаг л да юм болохоор төр зэсэг болохгүй байх гээд тэгчихэж байгаа юм биш. Тэгтээ ингэдэг нэг юм манай улсад яг юм оюуны ялгаатай хөгжөлтөд иргэдрүү чиглэсэн тийм нэгдсэн бодлого, тийм стратеги гэдэг юм байна уу? Та нар тэр байна гэж мэдэрдэг үү?
За сая хүүхдийн бэрхшээлтэй хүүхдүүдийн том ордон спортын комплекс нэгдчлээ. Тэрэн дээр одоо бид нарыг аль зэрэг яаж хамрагдах нь вэ? Тэрийг бас ингээд ер нь харьяатай юм учраас ер нь бас ч нэг байранда зогсохгүй байгаад байгаа хгүй юу? Одоо сүүлийн нэг хоёр жил бас тодорхой хэмжээгээр мэдээж бас бидний мэдээлэл өгснээ давуу ч юм уу энэ ачаар бас манай улс аваа хөдлөөд байна, дэмжигдээд байна. Тэгэхээр заавал туршлах хэрэгтэй. Зүгээр суугаагүй бид нар тэрийг харин дэмжиэд ойлгуулад хамтран ажиллах юм бол нэлээд их өндөр юм амжилт дүн манах чинь цөөхөн хүн амтай ямар хорго чинь сайн хүн яах гэж байгаа ш. Тэр нь төрөхөд амжилтанд төрөхөд би бол айгүй тэрэнд бол айгүй эрэг юутай байдаг. Зүгээр сайн нэг сонирхолтой хэлчихэд өчтөр бид нар битээр нөгөө багийн агчтай хурил мурал явсан чинь ер нь нэг статистикаар бол манай Монголын баг ер нь хамгийн залуу насаараа хамгийн залуу тийм баг бол энэ одоо Абудабид оролцож байгаа багаар хамгийн залуу болж байна. За манай багийг биний мэдхгүй улсын хүмүүс ирээд өө өстө Монголиа танах ямар хөөрхөн байсан гэдээ айгүй цоглог айгүй тийм гэгээлэг айгүй гоё байсан гэж над дээр уулцсан айгүй олон хүн хэлсэн. Би өөрөө тэр нэгч мдээгүй байсан чинь айгүй олон хүн анзаарсан байсан багхгүй тэр нэг тэднийг хэлэхлээр нэрээ би тийм билүүгээд эргээ зурга ингээ харсан чинь нэрээ манай өгтч ямар хөөрхөн ямар цоглогийн айгүй энэ одоо бус багийнхаа харьцуулахад нэрэн гэсэн айгүй залуу баг байсан. Хамгийн зохион байгуулалтаа гэдэг нэр авсан ер нь бол энэ стейж бус дээр тэр харсан танарчсан те ер нь атуусандаа суух юу их энэ дээр манай өгтөд хамгийн зохион байгуулалтаа байж тарсан. Тийм учраас нөхцөлийг хангаа тэднийг ойлгоод дэмжиж байгаа хамт бид нар ер нь ямар ч улсын дээрнэл гарна гэхээс ер нь бол доорол орохгүй. Тэгэхээр аюул сайн дэмжлэл хэрэгтэй. Ганц уугч та хэрвээ одоо төр засгийн ингээд шийдвэр гаргах эрх мэдэлтэй хүн байсан бол хамгийн түрүүнд ямар одоо шийдвэр гаргах байсан бэ? Тий. За энэ ч бас л за яг үү зөвгөнжөөвлж одоо яах вэ те? Зүгэн дээр л шүү дээ. Зориод байл. Хүмүүс шигээ зоригтой байгаа ингээд яваад байл гэдэг болно шүү дээ. Яг зүгэн яг зүгнэлд хязгаар байдгүй гэдэгтэй адилхан. Би үнэхээр л энэ ингээд хөгжлийн бэрхшээлтэй энэ улсыг л ингээд харалтаа тий. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстээ ямар их хандлага тавьж дээ тий. Тэрнтэй адилхан зүгээр ингээд спортод ингээд хичээлээд нэг медаль аваад их олимпиадод ингээд медаль авахд бол ямар их том шагналыг өгч дээ тийм үү. Энэ хүүхдүүдэд зүгээр медаль аваад очихт нь зүгээр тодорхой юм гээд дараад нэг бэлтгэл хийх тий хоол унд нэг хувц авах тийм нэг сар болгоно нэг тэтгэмж өгч дээ тэр хүүхдүүд үнэхээр урамшаад дахиад тэр спортоор баян хичээллээд дахин спортоор олимпиад орохын төлөө тэрийгэ дагаад тэр олон бэрхшээлтэй оюуны бэрхшээлтэй хүүхдүүд дагаа хойноос нь дагалдаад тэгвэл тэр хүүхдүүдийн спортоор хичээлэх тусмаа тэр олон хүүхдүүд бүгдээр нийгэм шин. Тэр хамгийн том ач холбогдол. Тэ? Одоо ингээд за та нар ингээд нэг юм очиод энэ нэг үзэсгэлэн үзээдэг. За та нар нэг ингээд явъя, зугаалъя. За ингээд нэг спортоор нэг зааланд ороод тэр хэдхэн хүүхдүүдийн дунд ингээд зохиож байгуулахаа орно. Тэр маасаар нь бүгднгээр нь спортоор ингээд хичээлүүлээд дараад нь энгийн хүмүүхдүүдтэй том хүмүүстэй ингээд тоглоулна гэдэг бол тэр хүүхдүүд тэр оюуны бэрхшээлтэй хүүхдүүд тэр хүмүүсийн үлгэр дуурайлыг аваад тэгвэл тэгэл тэр их том нийгэмшилт тэр багхгүй тий бүгдэнд нь найз нөхд болж байна спортоор хичээснээр бүгдэнд нь ах ихчээ болж байна тий ядаж хүндлэх хүндлүүлэх ёсыг хүртэл сурж шít тий ингээд тэр нь бол ерөөсөө л спортын том гавья а тийм учраас л тэр спортоор хичээлэх боломжийн тий ядаж одоо энэ спортоор хичээлээд амжилт гаргасан хүүхдүүдэд сар болгон тодорхой хэмжээний тэтгэмжийг л өгөөд л байвал тэр бол одоо том асуудал хийж бий болгоно. Тийм. Тэгж л хиймэр бай. За та хоёр маань төр засгийн том дарга шийдвэр гарах хүн байсан бол хамгийн түрүүн хийх байсан ажил чи юу байсан бэ? Гарах байсан шийдвэр нөгөө тасгалтгүй угуулсан зурчилгаа л хийжтэй. Олон нийтэр үйл хандсан. Тэгэхээр одоо эрүүл мэндийн яам оролцож болж байна. Соёл боловсролын яам тий. Тэ.
Тэгээ айгүй бол манай гадаадын яам шийдж болж байна те. Энэ гадаадын яам байж болж байна. Ингээд дэлхийн брэнд бол тэр өдөр батлан хамгаалахын яам оролцох хэрэгтэй байдаг те. Одоо бид харсан шүү дээ. Амар олон орны тий хууль сахиулах байгууллагын хүчний байгууллагын том том генералууд хурандаа нар ирсэн. Бүрэн хуцуудаа өмссөн ямар гой харагдаж байна те. Тэднийг одоо хүн сонсвол хүсэн юу яах гэж лаана очисон гинэгээд шоолохоор биш. Гэхдээ дэлхийн ертөнцийн юм болсон байж шүү дээ. Бүр ингээ гой сэтгэлээ тавьдаг болсон. Зориулт цаг заваа өгдөг болж. Тэгээ хичнээн их төгрөг хандвар босгож өгсөн ч гинүү. 733 сая доллар одоогийн байдлаар бараг тэр бүм доллар босгож. Зөвхөн одоо цэргийнхэн тий. Цэрэг цагдаа гэсэн тий. Хүчний байгууллага гэх юм уу тий. Тэгэхээр чин тэгэл манайхын зүгээр л ийм байна хөө юм. Манайхан адилхан болё гэдэг л хулан сурчлагаа айгу хүчтэй хийгээл таниулаад явмаар байл. Тэг чин заавал нэг юм тэр чин тасралтгүй өгөөд тогтмол явуулахын тулд мөнгө хэрэгтэй л байдаг шүү. Тэр чин тэгэл. Тэгэд энэ манай хувийн компаниуд ч гэсэндээ өөрсдөө бас хичээ зоохоо болмоор байна тий. Энд одоо ямар амар дэлхийн нэртэй компаниуд ивент тэтгчээр оролцож байна олимпиад тий. Амар амар Nissan одоо гэх чинь тэнд харагдаж байна. Coca-Cola энчээ байж байна тий. Тий, Toyota байж байна. Зүгээр ингээл энийг нэр төрийн хэрэг гэли энэ дэрэл байж шít. Манайх бас тийм л болмоор байгаа. Тэхин бол энэ нөхцөл байдал харьцангуй аягүй сайн сайжрах. За тэгэхээр миний хувьд бол эрүүл мэндийн сайд байсан байна. За яг одоогоор бол бидний хувьд манай хүүхдүүдэд тусалж дэмжиж байгаа байгууллагууд байгаа л да. Одоо улсын болон хувийн хэмжлэн тийм ч бол шүдний эмнэлэгэд баскуд энд удвал дэнтийнхэн бол хүүхдүүдний өн төлбөргүй эмчилгээ хийгээд өгч юм. Улсын эмнэлгүүд байна нэгдүгээр эмнэлэг, дэмжлэг сонгох эмнэлэг тийм. Хүмүүсийн эмнэлгүүд байна ажиллаж байна л да. За тэгтээ бас яг ийм альбан ясаар одоо бүр яг ийм одоо оюуны хөгжлийн бэрхшээлтэй ер нь ямар ч бэрхшээлтэй хүүхдэд хэцээгчүүд эмнэлгээр авч явах хэцүү байдаг. Хэцүү. Тэгэхээр одоо яг ингээс төвлөрсөн газарт нь сургууль дээр нь ч юм уу ядаж бид нар ингээд нэг үзлэгээ дандаа ингээд тавтамжтайгаар хийгээд тогтмолжуулаад яг тэрэндээ эмчнэрийн багийг эсвэл одоо яг төвлөрсөн эмнэлгээс эмчнэрийн ингээд томилоод яг ийм үзлэгийг тогтмол хийгээд өчвөл одоо бол амны хүндийн эрүүл мэндэд бол их чухал асуудал болчиход байгаа шүү дээ миний хэлэхэд. За тэгэл харааны үзлэгүүд гэл яг энүүдийг ерөөсөө тогтмолжуулаад өгдөг нэг тийм үзлэгийн хуваарь бүр оруулаад тэгээ бүр хийх яд хийх төстэй ажил болгоо л өгчмөр. Би харин яг ганцхан багшийн төрөний хилдгэр нөгөө эмчийн үзлэг дээр хэлти атлаа эрүүл тамирчид хөтөлбөр дээр газар орчуулга хийгээс хөөхдөттэй. Тэгээ ихний асуултууд нэг эмчнэр хамгийн сүүлд хизээ шүдний эмчд үзүүлсэн хамгийн сүүлд хизээ нүдэн үзүүлсэн анх удаа үзүүл чинь би өмнө хизээ шимж дээр очиоо гэж хариулж байгаа 2-3 хөлтөд таарсан. Тэгэхээр манай нөгөө амжиргааны те нөгөө төвшнөөс доод төвшнд бас байдаг тамирчид гэр бүл үнэхээр яг өнөө маргаашийн хоол лаг гэхээс гэж байгаа болохоос юун тэр нөгөө дараа дараагийн спорт гэдэг юм байлээ л дээ ялчгүй тий. Харин тийм л байгаа юм л да тий. Тэгэхэд энэ олимпиг хүндэтгээд дэлхийн том том спорт одууд ирдэг шүү дээ тий. Бүгдээрээ зүгээр хувийнхаа зардлаар орж ирчээ та нар хүндэтгээд хүүхдүүдтэй зураг ахуулаад тэр спортоор нэг орж иж бүгдээрээ тоглоод ингэж явж шүү дээ. Тэгэхээр чи энэ бол маш их том өөртөө юу гэж хэлэх юм тий. Айгуу том арга хэмжээ л дээ тий. Энэ үндтэй олддгоо хүмүүс чи өчигдөр жишээ нь Америкийн уран алдартай урангуулагч Америкийн 9 удаагийн авраг дэлхийн 5 удаагийн авраг олимпийн өнгө хүрэлэн мэдээлч Мишель Каван мана дээр ирж өөрсдөө манай хүүхдүүд дээр зураг ахуулж байгаа хэрэг. Тэгэхээр таас ерөнхийлөгчтэй уулзахад бас нэг дурдж явах шүү гэсэн. Ингээд Монголын юм нэр алдартай урлаг спортынхныг те ингээд илч тамирчин болоход туслаач гэгээд манайд одоогоор яг тийм хүн байхгүй байх тий. Тийм мэдээж одоо тусгай олимпийн нэр хүндийг бас өргөх одоо нийгмийн өөрчлөлт энэ дэлхийн нэртэй одод айгүйх энэ ч нөлөөтэй байгаа аахгүй юу. За тэрний адил бид нар сая ерөнхийлөгчтэй эрхийнхаа өмнө уулзахад яг ийм одоо дэлхийн нэртэй элч төлөөлөгч тусгай олимпийн элч төлөөлөгч юу манайд хэрэгтэй байна. Манай Монгол дэлхийн нэртэй одоо тамирчид цөөнгөө байгаа. Тийм учраас би одоо ийм нэг тамирчныг манай тусгай олимпийн элч төлөөлөгч болж ирээд ийм үйл ажиллагаанд оролцуулаад өөрийнхөө багийг дэмжиж яваасаа гэж хүссэн хүсэлтэд ерөнхийлөгч тавьсан. За ерөнхийлөгч мэдээж ойлгосон. За тийм учраас одоо бол тэр хүмүүс бид нар хандхад тэр хүмүүс яаж бид нар хариу өгөх нь манай элч төлөөлөгч болох нь гэдэг би бас өөрөө мэдмээр байгаа аахгүй. Одоо би бол очих муутай зэрэг хандна. Энд оролцож байгаа одуудын одоо спортын одуудын зургийг үзүүлээ. Яаж оролцсоныхын тухай яри. Та нар ч гэсэн аягүй сайн тэр юугаараа тавиараа. Тэгэхээр хандаж үзээд за дараагийн шүдэд болох өвлийн олимпиад дээр бид нар нэг хоёр одоо аваа явна гэдэг би найдаж байна.
Таны яг дотроо ингээд тоочгилцсан байгаа хүн байна уу? Одоо энэ тамирчин ч юм энэ одоо урлагийн үнийг л яваа болчих уурын. За тий, одоо мэдээж Олимпийн авраг төвшин баярыг би бол тоочглоод байна. За Монгол, Дэлхийд, Японд одоо нэртэй манай сумогийн бөхчүүд байна те, Хакухо байна, Сашуру байна. За манай эмэгтэй тамирчид байна те, нөгөө Гүндэг Маа байна. Тийм учраас би тэднэрийн нэг нь ядахтай нэг нь эхэлж ятал нэг нь нөгөөдхийгээ бас ингээд дагуулад ирэх болов гэж найдаж байна л да. Тийм тэгэхээр дараагийн юунд бол ямар ч нэг 2-3 юутай ирнэ төлөөлөгчтэй. Тэгээ олж нэг кафе Дорогба энэ төрөд бүр уулцсан тий. Тий яг барааг нь харсан тий. Хэмро сэргийг шиг боллоо. Цаг хугацаа бас айгүй хурдан өнгөрч байна. 2 жилийн дараа Европт Шведэд одоо өглөө ойлын болох нь байна. 4 жилийн дараа Германы Берлин хотод зуны ойлын болохоор зарлагдчихлаа. Одоо мэдээж ингээд Алтай цохил бол маргаашнаас эхлээд тэр дараа дараагийн ойлыг бэлтгэлтэй гарах бах. Тэгээ айгүй олон одоо бидэрт дэмжиж тусалж ажиллаж байгаа байгууллагууд байгаа, спонсоруд байгаа, төр засгийнхан байгаа, хувь хүмүүс байгаа, хэвлэл мэдээлэл байгаа. Та тэднэрт хандаж юу гэж хэлмээр байна? За мэдээж нэг юм хэлэхээр бид нөгөө ерөнхийлөгчтэй сая уулзсан гэж ярихад ерөнхийлөгч хамгийн түрүүнд надаас асуусан юм нь 40 хүнийг хараад та нар зардлаа яаж нөхөө гэж асуужсэн багхгүй юу. Тэгэхээр бид нар болсон гэж хэлсэн. За тэр нь юу гэсэн үг вэ? Бид нарыг одоо 40 хүний энэ хол газар ирэх зардлыг одоо босгосон гэдэг чинь бас бид нарыг аюул сан дэмжсэн. Одоо нэрлэх юм бол ер нь 20-од байгууллага байгаа 12 хувь хүн байгаа маш их баярлаа. Та нарын ачаар энэ хүмүүс одоо манай энэ баг маш их амжилт гаргаж байна. Тэгээд дараа дараагийнх юм үргэлжлүүлээд дэмжээсээ нэг удаагийн үйл ажиллагаа бити байгаасаа гэж бодож байна. Тийм учраас тэгээд баярлалаа гэж багийнхаа өмнө хэлмээр байна. Бүх дэмжигчтэй. Хандлага өөрчлөх ёстой гэсэн. Тэгээд ингэж зүгээр дэмий ярьжсанаас өөрөө эхлэх хэрэгтэй байдаг. Манай жишээ нь Бац Солиушн Партнерс компани бол давааны холбоо аутизм холбоотой хамтарч ажиллаад тусгай олимпийн хороотой хамтарч ажиллаад 3 дахь жил рүү орж байгаа. За тэрний хүрээнд одоо контентууд бэлтгэхэр би ирдэг. Манай Бэлгүүн бит 2 одоо Гампа. Тэгээд бас компаниуд тусалж дэмждэг. Одоо медиа баг бидний гэж ирдэг. Тэгээд ивент тэтгэлэг бас хэрэгтэй байдаг. Одоо жишээ нь Сүндий сан бидний тусалсан байна тий. Гэхмээр ингээд компаниуд өөрсдөө сайн дураараа ч юм уу цэрвж зүхтахгүйгээр энэ үйл хэрэгт ингээд хандив тусламж өгжөөвөл Олимпиас Олимпийн хоорондох хүүхдүүд маань зөвхөн Олимпиар баярлаад унтарчаад байна л да. Буцаад гэртээ очихоор дахиад нөгөө орчондоо дахиад нэг юм үд үзүүлэгдсэн байдлаа эргэж орчоод байна. Тэгэхээр Олимпиас Олимпийн хооронд дахиад энэ хүүхдүүд маань дахиад өөрсдийнхөө одоо мөрөөдлөөрөө жигүүрлээл инээ чанаагаал амжилтаа тэмдэглүүлээл байж хайлаа. Тэгж тэгэл байж хэрнээ өстөл та гэж боддё. За баярлалаа. Бидгээр нэвтрүүлгээ дүгнээд нэг товч бас дүгнэлт хэлмээр санагдаж байна. Миний ойлгосноор бол хүн төрөлхтөн соёлт нийгэм шилжээд хамгийн ихний том одоо сорилт нь арьс өнгөөр ялгуурлан гадуурхах юм үзэл мөлөө өчтэй байж байгаа. Тэрийгээ ингээд 50 60 оны үед ялцсан юм шиг байна. Дараа нь одоо миний бас анзаарснаа гендер буюу одоо эмэгтэйчүүдийн эрхийг те эрхтгэгч нийгэмтэй байх хэрэгтэй. Гендерийн асуудал мөлөө өчтэй яваад бас одоо ингээд дэлхийд даяар бас мөлөө хүлэн зөвшөөрөө те арабын орнууд төртл одоо ингээд эмэгтэйчүүдийн эрхийг одоо энэ арабын нэгдсэн эмират улсын 20 гаруй танхимынхаа сайдынх нь 8 нэмэгтэй сайдууд гэж байна шүү. Тэр бид нээлтэн дээр үг хэлсэн тэр бүсгүй маань 22 настай одоо анх удаа сайд болсон дэлхийн хамгийн залуудаа сайд болсон юм бүсгүйгээ татарсан байх жишээ нэ. Эмэгтэйчүүд гендерийн асуудал болсон. Одоо миний харж байгаагаар яг энэ ялгаатай хөгжилтөө иргэдэг тий? Үл ялгуурлан гадуурхах, нийгэм хүлэн зөвшөөрөх, хүний эрх талаас нь бүх одоо нөхцөл бололцоог нь хангаж адилхан хүндэтгэх, хүлэн зөвшөөрөх юм том бас сорилт явж байгаа шүү байналаа. Тэгэхээр энэ маань бид нар маань ингээд юм дэлхийд даяар явж байгаа ганцхан Монгол биш дэлхийн бүх улсууд юм адилхан сорилттой байгаа. Зарим нь төрүүлээ явцсан. Заримнаас нь бид нар бас нэлийн хоцорч ин гэхдээ бас огт бас хийгээгүй дутуу юм бол багхгүй эрүүл мэнд талаас оч гэдэг нь бид нар бас дэлхийд ойхоо явж байгаа гэж дүгнэж байна. Гэхдээ хамгийн том бидний сорилт бол та бид нар өөрсдөө хандлага өөрчлөх юм хэрэгтэй байна. Тэгээ бүгдээрээ хандлага өөрчлөх бостой эргээр нөлөөлөх
ахиагийн хэлгээр нөгөө эрг вирус гэдэг шиг те бидэндээ эрг энерги ингээд халтаагаа талтаагаад явах одоо зориг та бидний өмнө байна. Тэгээ энийг бүгдээ хамтдаа хийж өөрсдөө өөрчилцгөөё. За манай синдикатог нэвтрүүлгийн маань онцгой олимп нэрийн доор хаягдсан манай энэ тусгай дугаар маань яг одоо Абу-Дабигийн тусгай олимпийн зуны наадам болж байгаа спортын хамгийн олон төрлүүд нь болж байгаа булангийн орнуудтай бас хамгийн томдоо тоосогддог спортын том цогцлбор дээрээс та бүхэн ингэж хүрч байна. За та бүхэн баярлалаа.